За болсон уу? Аха. Харин би турхаа гарч байна. Турхаа гарч. Энэ талаа жоохон ийм шүү хүмүүсээ. Ямар мангар шүү. А энэ хад, энэ бол хад. Зүг. Хүү за гадуур аймар халуун байна. Бүр аймар халуун. Урд машин руу гармаар байна. Байцгаана уу? Би бичлэг хийсэн чи ерөөсөө дуугүй хадгалагдсан байна. За би ер нь нэг иймэрхүү байна. Тэгээд энэ бичлэгэн дээр болохоор манай хүн намайг нүдний доор урцсан. Тэгээд энэ нь яг мэнгэ шиг харагдчихээн гээд ярьж байна. За бид гурав болохоор энэ удаагийн бичлэгэн дээр Capitol Reef National Park явж байгаа. Тэгээд замаараа Монгол хоолны газар орж хоол идэнэ. Цуван бууз захисан байгаа. Гэхдээ ганцхан монгол хоолны газар байдаг болохоор жоохон нөгөө нэг хоол нь жоохон удаж гардаг юм билээ. Тэгээд эхлээд захисан байна. За энэ дээр энэ хоолны газараа орж ирээд хүлээгээ сууж гин. Манай хүү бас нөгөө нэг хүүгийнхаа замд нөгөө удаан явах болохоор хүүгийнхаа чилээг гаргах гээд ингээ сууж. Манай хүү усаа уугаад тэгээд бид хоёр ингээл хоолны газар руугаа залхаал аймар лаг а хошор захиалъя, бууз захиалъя гээд тэгсэн чинь нөгөө монгол хүн байсан байлээ. Лаг англиар ярьсан чинь тэгээд энэ цуван бууз захисан, уул нь хуушуур захья гээд тэгсэн чинь хуушуур нөгөө нэг гурил мурлаа зуураад хийхээр нэг цаг болно гээд тэгээд хуушуур идэж чадаагүй. Би уул нь хуушуурандаа аймар дуртай. За тэгээд энэ дээр болохоор одоо мукбанг маягийн юм хийж гин. Тэгээд ямар ч энэ хоол бол аймар гоё амттай байсан. Байцаатай цуван байсан. Та нар ер нь байцаатай цуван дуртай юу үгүй юу? Би л байцаатай цуван гоё эрүүл гэж боддог. Тэгээд аймар гоё амт нэмтэн юм шиг санагдсан. Тэгээ бууз бас аймар гоё байсан. Энд нөгөө нэг хоол идэхээр ерөөсөө хоолшдоггүй. Тэгээд монгол хоол идсэн чинь бүр аймар гоё байсан. Та нар яг цуван бууз гэхээр нэг сонин биш байгаа байх за юу. Гэхдээ энэ чи ингээд гадаадад амьдарч байгаа хүмүүст бол аймар сонин асуудал байхгүй ингээд гурил мурил ингээл байнгын бэлдээл хийгээл өөртөө байнга хийгээд хийж идээд байна гэж байхгүй болохоор ийм хоол аймар сонин байгаа. За тэгээд энэ мукбанг бол айгүй гоё байсан. Чи наанаа зогсож, чи наанаа зогсож. Аа за. Эхэлсэн үү? Аха. Байна уу, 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 байна уу. За одоо байна уу, байна уу. За. Ой. За бид гурав ингээд явж байна. Энэ ингээд ер нь нэг цөл рүү яваад байгаа юм шиг мөртлөө бас битүү модтой маа. Хангай газар юм биш үү? Чи юу гэж тийм Солонгосын юм ярьж байна. Хангай газар юм биш үү? Чона. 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 За бид гурав 3 4 цаг ямарсан тавьж байгаад finally буудалдаа ирсэн. Энэ манай захисан буудал. Эндээ 2 хоносон, 2 хоногийн нэг 318 доллар болсон king bed-тэй. Тэгээд хөргөгч печтэй, хөргөгчинд нөгөө нэг мах энэ тэр хийгээд хүүгийнхээ хоол хийх юмнуудаа хийцэн байсан. За энэ бид хоёр байна. Бид хоёр нэг иймэрхүү, манай хүү нэг иймэрхүү. Би бол нь баахан юм ярьсан чинь дахиад нөгөө микрофон нь ажиллаагүй, тэгээд чив чимээгүй болчих. Аймар гоё. Намайг ямар газар ирсэн байгаа хар даа. Бүр юу вэ? Бүр аймар гоё юм байна. Энэ чи. Манай хүн зураг авч өгч. Хараа би дахиад жоохон зураг авах юм уу? За цагаан суурга шиг. Гэхдээ бор суурга биш. Юу гэж нь хараа? Яаж Бүр гэхдээ аймар сонин юм байна. Цааш хараа. Аяа боцоо. Аа. Хараа гоё. Аа, тийш гоё. Аймар гоё газар ирсэн та. Thanks Tower гэнэ. Энэ болохоор За. За. Аа. Хараа би тунхаа Турхаа гарч. Одоо жоохон. Тэнцээ. Яа мангар. А энэ хад, энэ бол хад. Зөв. За уулынхаа дээшээ hike хийгээд явах чинь. Мангар махаа байна. Энэ нохой харшлаа. Тимун, Тимун. Say hi to vlog. Далайн ёроол байсан гэнэ. Тэгээд энэ нөгөө нэг тамга хадж байсан мөлбөр. Тэгээд нөгөө далайн цэцнээс хамаарат, уснаас хамаарат ингээд нэг хадных нь мөр нэгээд янз бүр болсон юм байна л даа. Яа, бүр айл. Газар дундуур нь од босгож. Аа, гоё. Одын заавал ингэ хаах хэрэгтэй болчих. Аха. За энэ шүү дээ. За энэ ягаад цаашгаа ингэ аймар хүмүүс Аа. Энэ жоохон унтах гээд өөртөө байна. Өөр ямар аймар лаг юм бэ? Яг ингэж ирээлээ. Яг ингэж Одоо тийш харах юм тэгэхээр Мэдэхгүй. I can fit in here. Наа чи юу вэ? За одоо Одоо шүү, дуусчих. Аа. Манай хүн яг замынхаа дунд унтаад би тэгээд ганцаараа ингээд хөтөг үлдчихлээ. Ус нь мэдэхгүй ийшээ яваад нэг алхаж явж байгаа нэг юм байгаа юм шиг байна. Тэгээд хүүгээ тэгээд орлуулаад л тэр шиг ямарсан би үлдчихлээ. Та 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 бас жоохон юм аа, жоохон юм манай хүн. Манай хүн ингээ унтцсан. Бүр нам тасраад унтчихлаа. Бас аймар нялх байгаа байхгүй юу ингээд хадан дунд hike хийж явж иж унтаад өгсөн. Одоо энэ хөлийг хараарай. Яг тарвах шиг бүр унтж байна. Аа, ёстой. За. Хоолн дунд hike хийж байгаа унтцсан хүүхдийг хартаа. Хүү унтцсан. Гадуур аймар халуун байна. Бүр аймар халуун. Урд машин руу гармаар байна. Аа, байгалаа. Энэ манай хүү шиг юм бэ? Энэ жижгийг хараа, яг манай хүү шиг юм бэ? Зүгээр л зам дээр ингээд хэдэн буганууд байж байгаа байхгүй юу. Тэгээд энд нь болохоор бүр аймар лаг эвэртэй буга байсан. Манай хүү дөнгөж сая унтж байгаа сэрлээ. Тэгээ одоо гол харуулах чинь. <laughs> Харин чи дахиад саяных шиг ингээд өргөдөө. <laughs> Гоё яригдчих. Нийт хүмүүсээ унтаа жоохон сүнс нь орж ирээгүй л байна. Энэ унгаад ах энэ хүүхэд чинь. Тэнүка. Одоо чи босож байгаа, тэгээ босож байгаа. Одоо жоохон дээрээс хий, дээрээс. Мэ чихөө энэ усаа очих. Гоё агаарлаа сууж байна. Хамгийн гол нь би хөөрхөн гарах ёстой шүү. За бид хоёр сая нэг цагдаа загнуулаад гээд нөгөө бугатай ойрхон тэгээ буга хараа зогсож байсан чинь цагдаа харснаа та хоёр ингээ хүүхэдтэй явж иж бугатай ойртоод энэ буга чинь өөдөөс чинь дайраад тэгээ хоёр хөлөөрөө ингээд дээр чинь гараад мордвол яах юм бэ гэж загнаад тэгээд тэгснээ би өстөө та хоёрыг educate хийгээд өг юм уу гээд. Тэгээ бүр хаа олоос нөгөө нэг.. Цагдаагийн юмаа дуугаргаад тэгээд тэгснээ бууж ирснээ загнаад жоохон сүртэй л юм боллоо. Тэгэхээр за тиймээ ойлголоо. Okay л гэдэгчлээ. Тэгээд би тэгээд энэ нөгөө уулынхаа доор хоол хийж идэж байна. Тэгээ хүмүүс тоглож байна. Энэ хүүхдүүд хоорондоо аягүй хөөрхөн тоглолцдог юм байна. Өө аягүй дуртай байна манай хүү хоёр аниад. Аниатай тоглосон чи. Хөө чи юу хийж байгаа? Чи боч тоглооч. Энэ нэг том залуу байна. Сүлжээгүй газар удассан. Сонирхолгүй шүү дээ, тий? Тэгнэ. Би одоо нөө влогон дээр чамайг оруулнаа. Like, share, subscribe. Yes, like, share, subscribe. Yeah.